Монголчуудын хэмжээл радио 88.3 дэлгэн дээр сүгэт харуулаас сонсож байгаа хэрхэм танд өдрийн мэндийг тахиургий. Улаанбаатар хотод 15 цаг 13 минут болж байна. Радиогийн 2 дугаар студиэс хөтлөгч Анжгаа хөтлөгч цэцэг найруулагч Од Эрдэнэр элдвч би нэвтрүүлгийг хүргэнэ. Өдрийн мэнд хаа. За өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар датагаа үржүүлээд нэмэлтээр хүрд эргүүлж бэлэг аваарай гэсэн уриатаагаар Mobicom хамтран ажиллана. За мөн өнөөдрөөс өглөө бүр гэсэн уриатаагаар GAT Pro нэмэх ашигтай багтаар хамтран ажиллана. За өнөөдөр 5 гараг. Харилцаа гэдэг гоё сэдв 5 гараг дээр үргэлжилсээр байгаа. За тэгээд өнөөдрийн сэдв үнэхээр өвөрмөц манайхан маш сайн холбогдож орж ирнэ гэж найдаж байна. За юу гэхээр харилцааны одоо үндсэн одоо эхлэл бол бид нар мэдлэгээс л эхэлдэг. Яг үнэ. Тийм үү? За сайн байна уу? За юу байна? Сайн уу? Юу байна гэдгийг одоо сүүлийн үеүүд юу энэ тэгж мэдлэх айгуу сонирн болсон гэдэг байгаа шүү дээ. Хай. Мэдлэгтэй дээ. За тэгвэл өнөөдрийн сэдвээр бид нар юу ярих гэж байна гэвэл за бид нар нэрнгээсээ харилцаа ярих гэж байгаа юм бол эхнээсээ мэдлж хүндэлж суръя. За мэдлж хүндэлж сурах гэж байгаа юм бол монголчууд ер нь яаж мэдлж хүндэлдэг байсан юм. Бид нар чинь өргөн уудаг газар нутагтай сая 500 км2 газар нутаг дээр таран суурьшсны үндсэн дээрээс бол энд нэг өөр мэдчилгээтэй тэнд бас нэг өөр мэдчилгээтэй яваад байна шүү дээ. Тэгэхээр нутгийн мэдчилгээ ямар байдаг юм бэ? Тэр талаараа хэдүүлээ хүүрнэ. Яг үнэ. За. За зүүн тийшээ ер нь хүмүүс яг яаж мэдчихлээ? Одоо жишээлбэл танай нутагт яг ингээд тааралдангуудаа юу гэд мэдчих үү? Удаан хугацаанд тааралдангуудаа. Ер нь бол манайхан нэг тийм одоо би жишээлбэл ингээд нутагтаа энэ 100 очлоо шүү дээ. Бараг хүн болгонтой зологдог. Тийм. Нөө цагаан сараас хойш уулзаагүй бол зологдог тийм жамтай. Тэр нь бол мэдээж ойрхны таньдаг те намайг мэддэг энэ хүмүүстэйгэл явж байгаа хэрэлтэй. За түүнээс шул зүгээр ингээд нэг захын айлаар ороод зам асуух гэж байгаа ч юм уу тэр тохиолдолд бол за сайхан зусч гин үү ч гэдэг юм уу те. Энэ мэдчилгээд их голдог. Зүгээр сайн байна уу гэж мэдлэх юм бол айгу сонин санагдан тэдний хувьд бол нэг нөхөртэй ингээд хурж ирснээр сайн байна уу гэл те. Эвгүй санагддаг. Тийм учраас за зуслан сайхан уу те. Зам асуух гэсэн юм аа гэд ингээд тэгээд айл амтан ормор гэдэг юм бол ороход чинь айлд ороход чинь гадаа намайг угтснаас гадна өөр зөндөө хүмүүс гэрт байж идэг шүү дээ. За тэр хүмүүстэй бол харин за сайн сууцгаана уу сайн байна уу гэд мэдлж болно те. Ингэдэг зүгээр зам дээр зогсож байгаа хүнтэй бол тиймэрхүү байдлаар л мэдлдэг. Тэгээд яг нь ер нь бол нутаг өөр юм мэдлэгээд ахаад эн чинь нэг юу хийж байгаа хүнтэй уулзж байгаагаас их шалтгаална. Манайхан чинь монгол хэл бол өөрөө уужим баялаг хэл. Тийм учраас нөө тухайн үйлтэй холбогдуулж мэдчилгээнүүд байна. За энийгээ бас хэдүүлээ ярина. За одоо ч манай нутагт бол за морь хурдна уу гэдэг те. Айлын морины уян дээр очиж байгаа бол за уяа эвлэг морь хурдна уу гэдэг ингэж мэдчлэх жишээ. Сүүсэл арвина уу. За сайл сүүний юу байгаа бол те бас сүүсэл арвина уу гин. За хон ноосолж байгаа хүмүүстээр очих юм бол юу гэдэг үлээ те. Ерөөсөө шинжтэй үг хаач нэртэй юу нь юу ч л ингээд дээлээ эсэж байгаад бол үйл уран болгоё. Яг үнэ. Үйл уран болгоё, үйл бүтгээ гэж хэлдэг те. Гэх мэтэр ингээд мэдлдэг. За тэгээд одоо жишээл гүн зэлэн дээр мэдлэх, тухлын зэлэн дээр мэдлэх хоёр бас өөр байгаа. Тийм гэсэн нэрээ. Тийм. Оног номх нууч гэдэг үл за нэг ингээд гүн зэл дээр очихлоо бас арай өөрөөр мэдчихдэг жишээний. За тэгэхээр өнөөдөр бол бид хэдүүлээ бол яг ингээд нутагт мэдчилгээнүүд ямар байдгийг. За ямар үйл хийж байгаа үнтэй яаж мэдчилдэг те. Маш олон хүмүүс MJ радиог сонсч идэг учраас MJ радиогоор дамжуулаад бас манай залуу хүүхдүүд нэлээг сонсч идэг. Тэр хүмүүс маань бас ингэж мэдчилдэг юм уу, тэгж мэдчилдэг юм уу. Бид нар ингээд нэг яг одоо нэг юу гэд хичээл ордог болсон байлаа шүү дээ. Ямар иргэний боловсролч илүү тийм хичээл байгаа. Тэрэн дээр мэдлэг хүндэтгэх ёсны талаар ярьж байгаа боловч ингээд бүр 21 аймаг даяар юу гэдгийг за ямар үйл хийж ивэл яах юм гэдэг дээр бол бас ингээд нэг тэр болгон дэлгэрэнгүй ороод идэггүй бах. Тийм учраас хоёулаа бол одоо битээр баг яриад та нар орж ирээд те манай нутагт ингэж мэдчилдэг юм. Би жишээл өмнө говийнхан их гоё мэдчилдэг. За айтай байна уу гэл
тэгж мэдчихэж байгаа байдаг тийм. Говийнхан бол Альтаа сууж гинөө. тай байна уу гэд мэдчихэж байгаа. Тэгээд айлд орж ирж суусныхаа дараа хүн олон явж гинөө гэж хэлдэг. Аятай байна уу гэдэг бол яалтчгүй хэлдэг шүү. Манай хөргөн өмнө гоёх. Тэ аятай байна уу гэдэг хэлдэг. Тэгээд юун дээр айлд орж суугаад хүн амттай яриа өдөртөө за хүн олон явж гинөө. Манайхны нөгөө нэг ингээ тархаа бутархаа суурсны одоо илэрхийлгээд байгаа шүү дээ. Энд чинь бол ховж ив сонсгол те. За хүн олон явж гинөө. Одоо тэнцэнээс хүүхд ирээд гин. За сонин сайхан юу байна? Юу ярьж байна гэх те ингэдэг. Манай Баянгуурынхан чинь өгийнхаа төсөл дандаа хөө залгадаг. Тий. Сайн уу хөө, сони байна хөө гэж ингэж айгүй хөөлж ярьдаг. За тий. Хөөгөр нь айгүй сайн мэддэг. Арангаа хувьд болохоор юу яадаг штэ. За сайхан зусж гин үү, тархан тавтаа сайхан өвлөж гин үү гэж нөгөө үйлрэлтэд харуулад мэдчихлэн. Тэгээд яг нөгөө хөдөө гадаагаар явж байгаа тохиолдолд яг нөгөө хийж байгаа үйлэн дээр нь тааруулж өстой мэдчихлдэг. Тэгээд зам асууж байгаа хүмүүст бол за сайхан зусж гин үү, нэг зам асууя гэхээр энүүх юм гээл гараараа ингээл зааж идэг тий. Тэгээд бас ингэдэг гинэ. Одоо зарим нэгэн газар бол нэг дими модонд орчдөг гинэ. Одоо жишээл манай нэг ах ярьж ирсэн. Говалтай юм л да. Тэгсэн чинь гинт нэг тэдний нутагт нь гинт нэг юм нэг мод дэлгэрэл айл руу орохдоо мааны өднийх юм гэл одоо тийм мод дэлгэрсэн гэж байгаа. Тэгээд одоо их л одоо намптай мундаг хүн болох гал тийм ингээл залуучууд ингээл нэг айл хэсэл бөөндөө явдаг штэ. Тэгэл мааны өднийх юм гэл одоо тийм нэг мод дэлгэрсэн байсан гэл тэгж ярьжсэн. Гих мэтийн ингээд нөгөө нутгийн мэдчилгээнүүд өөр байгаа учраас одоо хэдүүлээ өнөөдөр харилцаа гэдэг дээр ер нь нутгийнхан чинь юу гэж мэдчилж байна. За бас өмнөх хүн чинь яриаггүй болвол те ийм үйл хийж байгаа хүнтэй ингэж мэдчилдэг шүү гэдэг. Үүлийн мэдчилгээнүүдийг бас давхар хэлээд явъя тийм үү? Юу яадгийг Баянгуурын зарим нэг нийтээрээ мэдгүй л дээ зарим нэг сумдын хүмүүс ингэж мэдчилж байгаа санагдаад байд. Манайч нөгөө нэг 10 жилдээ хахад хим биологи гэж гүнзгийрээд тэгээд нөгөө сумнуудаас хүүхдүүд ирж сурдаг байхгүй юу? 9 10 11-р ангита. За тэгсэн чинь манай нэг ангиж хичээж ирсэн хүүхдүүд аштай юу гэж мэдчихдэг. Одоо аятай юу л гэсэн үг. За аятай байна уу гэдгийг мэдчихлээ чинь. Аштай юу? Жоохон уурал аштай юу болчиход байж байгаа гэдэг тийм. За тэгэхээр юу юм бэлээ? Өөр ангийнхын чинь айгүй нөгөө юутай штэ гээ үсгээ аюу хатуу хилээд байдаг те. Тэр одоо өөр ангааны ахны хувьд бол юу гэж мэдчихлээ. Одоо жишээлбэл мэдвэрэн. Тэр минь дамуур гэдэг чинь бол юу бүрэ тал руугаа юу? Тийм мэндэ гэж хэлдэг. Бүрэ талтаа бол минь дамуур л гэдэг мэндэ л гэж хэлдэг те. Тэгээ тийм гих мэтийн ингээд. За ингээд нутгийнхаа юугаа хэлэх нь байна. Энэ ингэнэ. Өмнөх өдөр нь хамт арих би ууж байсан маргааш нь гайгүй юу гэж мэдчихдэг. За тий гадаадд байгаа нөхдүүд манай шивэд жишээл хей гэж жирийн мэдчилгээ. Залуучууд голдуу бас дотн мэдчилгээ байгаа. Шина ямаша гэнэ. Шина юм уу шаа гэсэн үг юм биш үү? Эхэндээ эвгүй сонсогддог байсан хэлэхэд ч эвгүй. Харин одоо дасччээ зарим нэг үйлчлүүлэгчтэйгээ шааг айл зогсож ингэнэ. Сайн уу л гэсэн дотн мэдчилгээ гэж байна. Өөр ангийнхан аятай байна уу гэдэг чинь. Тий аятай байна уу аштай байна уу гэдэг хэвчтэй юм тий. За тэгээд энэний тухайгаа ярих нэ. Битээр нэг мэдчилгээ гэнэ. Нэг хамтран ажиллагчаа танилцуулчаад утаснуудаа та бүхэн орж ирж өөрсдийнхөө нутгийн мэдчилгээ за үйл хийж байгаа хүмүүстэй мэдчилгээнүүдээ хуваалцах нэ. За датагаа үржүүлээд нэмэлтээр хурд эргүүлж бэлэг аваарай гэсэн уриатаагаар Mobicom хамтран ажиллаж байна. За Mobicom дата 2 дахь урамшууллаа эхлүүлсэн байлээ. За үрж 2 штэ энэ чинь. Тий 10,000 төгрөг болон түүнээс дээш бүх дата багц авах юм бол 2 дахин үржигдэнэ. Та 10,000 төгрөгийн 5 гигабайт 10,000 хэдийг авдээ. Сайн санахгүй мартсан байна. Чи ямар дата хэрэглэдэг? Би болохоор юу нөө дараа төлбөрт учраас цаанаас дата өгчдөг. Тийм шүү дээ. Нөө багцсан дата дагалдаад ирчихдэг. Тэгэх нь байна. Тэрийг дуусгах юм бол өстой жинхнээсээ дата авна шүү дээ. Нөө 1 гигабайт 1500 ч үлээ Mobicom хямдхан шүү дээ. Одоо жишээлбэл ингэж 5,000 төгрөгөөр 3 гигабайт дататай дата авд юм шүү дээ. Тэгэх юм бол
5000 одоо 6 гигабайтыг авах гэсэн үг болж байна. За ер нь бол тэгээд зөөрлөд ойлгочиход л болно. Тий. 10,000-д 10 гигабайтыг авдаг бол 2 дахин үржүүлээд 10,000-д 20 гигабайтыг авнаа л гэсэн үг. Тэгээ болоогүй нэмэлтээр бэлэгтэй болох боломжтой гэж байгаа. Тий. Яг ингээд датагаа 2 дахин үржүүлээд авчингууд танд цаанаас ингээд хүрд эргүүлэх боломж өгнө. За хүрд эргүүлээд юу хожих боломжтой ингээд тэгэхээр iPhone 16, Samsung S25 Ultra, ZTE Nubia гар утас, Neo 2 гэдэг энэ загварын гар утас, Montpay 1 сая төгрөгийн эрхийн бичиг зэрэг юм олон бэлгүүдээс хожих боломжтой. За өдөр тутмын хэрэглээгээ худалдаж аваад л бэлэгтэй болох боломжийг бүү алдараа Mobicom-чуудаа Mobicom-ын дугаараасаа бол та 2222 гэсэн дугаараар ярихад болно. Харин өөр операторын дугаараас бол 182222 гэж яриад энэ дата үржих хоёр урамшууллын талаар мэдээлэл аваарай. Тэгээ ер нь бол яг нөгөө цаг үетэйгээ тааруулаад энэ урамшууллыг зарлчих чи. Одоо яг ингээд хөдөө гадаагаар бид нар чи ингээд юуны аял зугаал өдрөж хэллээ шүү дээ. Тэр үед бол ерөөсөө л хамгийн сайн сүлжээ барьдаг юу бол өөрөнд телефон бол ялцчгүй Mobicom шүү дээ. Энэ тэндгүү байж идэг, сайн юу ордог, сүлжээ ордог, айгуу сайн гоцоотл барьж идэг. Тэгэхээр энэ үед бол биднэрт ялцчгүй дата хэрэг болно. Датагаа урьжуулээд аваарай. Mobicom хамтран ажиллаа. Баярлалаа. За ингээд 77 38 83 77 88 30 дугааруудыг нээсэн. Та аль аймгийн гаралтай угшаалтай хүн байна. Тэрийг хэлээд манай нутагт ингэж мэдлэгээ. За өвөл хийж байгаа хүнтэй бол ингэж мэдлэгээ гэдэг ингээд. Би ер нь нөгөө нэг юм юуны аймгийн төв дээр өссөн. Тэгээд нэг тийм хөдөө гадаа байхгүй л дээ. Гэхдээ багтаа бол явдаг л байсан. Багааг ингээ эргээ бодохоор аав ээж нөгөө арангаагаар ингэж аав чинь цагтаа байсан. Тэгээ айлуудаар ингээ орж явдаг зун. Тэгээд очихоор амар мэндэ гэж айгүйх мэдчилдэг байсан юм байна. Тэрийг нь сая гинт саналаа. Манайхан ч бас нэг цаг хугацааны мэндчилгээтэй тий. Өглөөний мэнд, багуудын мэнд, өдрийн мэнд. Орой мэнд гэдэг тий. Сайхан амарч байна уу? Яг үнэ. Тэгээд сүүлийн үе залуучууд бол хай, хей гэл ингээл янз бүрээр мэдчилдэг болсон тий. За ингээд нутгийнхаа мэдчилгээнүүдийг хэдүүлээ хуваалцах нь байна. За юу дараагаар нь би шүү дээ бас нэг айгуу гоё юм ботцсон байгаа. Бас л харилцаатай холбоотой. Гэхдээ тэрийг бол дараагийн 7 хоногт нууцыг нь дэлгэх болно. Тэгээд энэ удаад бол хэдүүлээ зөвхөн мэдчилгээн дээр л төвлөрөн шүү. Тий. За одоо ингээ манай сонсогчид яг ингээ лайв эхлэхээр өглөөний өдрийн багууд бол багуудын мэндэ гэж байдаг шүү дээ тий. Тэн дундаас ингээд гой мэдчлээ төвшүүлдэг хүмүүс бол яалтчгүй харагдчихэдэг. Одоо сарнаас аргач жишээлбэл элдвш би энэ цаг мөчийн мэндэ бүх сайхнуудаа гэл ингээ энэ үгийг дандаа хэлж идэг шүү дээ тий. Австралиас Монходо Батулга тим нэвтрүүлгийн минь хөтлөгч найруулагч тэрэндээ гэдэг ингэж идэг тий. Яг гоё нөгөө ажиллаж байгаа хүмүүсээр нь бүрэн бүрэлдэхүүнээр нь минь төрөж идэг тий. За 77 38 83 77 88 30 гэсэн усны дугаарлаа холбогдож элдвш би нэвтрүүлэгтээ орно. Өдрийн мэндэ та нартай гэсэн байна. Сонсоол ажиллаа хийгээд л явж ин да гэсэн байна. За Шведийн мэдчилгээг ярьцсан. Улаанбаатарынхан бол сайнуулагч нь үздэй гинэ. Улаанбаатарынхаа юу байна? Юу байцгаана гэдэг гинэ. За. Би өглөө ажилдаа орж ирэхдээ ажлынхантаа юу гэж мэдлээ гэсэн чи өглөөний минь манайхаа гэдэг. Яагаад гэвэл өглөө ингээд 7 цаг 8 цагийн эфирээ хийчихэд 9 цаг гээд ороход яг манай ажлын ихэнх хүмүүс цугулсан байдаг байхгүй. Тэгэл өглөөний минь манайхаа ингэж мэдчилт юм байна. Аргуунтай болохоор өглөөний минь сайхан амарсан уу гэдэг. Аргуунтай өглөө болохоо 2 мэдлэлтэй ш нэрээ хаа. Таарлж жингуудаа мэдлээ тэгээ эфир дээр орж ирээ дахиад мэдлэлтэй ш. Саудын Арабт муслим хүмүүс байдаг болохоор салам л гиндэ гэж байна. Зөв. Нөө утас чинь зүгээр байгаа. Харин мэдгүй. Хичгнэл ороод ирмээр би бол тэгж бодоод байдаг. Тэгээд юу одоо жишээл шатар тоглож байгаа хүмүүс тожл хоёр тишээ гэж идэг. Энэ чинь бол мэдчилгээ шүү дээ. Тийм шүү дээ тий. Мэдчилгээ хэлж байгаа. Мэдгүй одоо манай дарахныханд нэг тэгээ сүртэй мэдчилгээ байхгүй дээ бараг л гэсэн байна. За тийм байна. За шагаан харуулж байгаа хүнтэй оноо мэрэг их үү гэж мэдлээ. Ерөөхтөө оноо мэрэгэн хараа урц уухаа цээл байгээ гэж өрөөндөө гэж. За тэгж идэг орж ирэхдээ бас ерөөлөөр нь мэдчлээд ч ороод ирж байгаа хүмүүс харагчлаадаг. Гадаад хэлтэй хүмүүстэй ямар хэл мэдгийг нь мэдчихвэл тухайн хэлээр нь мэдлж болтгоо гэсэн байна. Тийм ээ. За 99-24 өдрийн мэнд. За өдрийн мэнд ээ. Ууцсан тасарчлаа хаа. За Япон хэлтэй хүмүүстэй коничива гэж мэдлж болно гэж байна. Нэрээ хахата хэдийн хэлээр сайн байна уу гэж хэлж чадахгүй.
бас нилээнээр хэлчих байхаа. Ер нь бол бас гайгүй байх гэж бодож байна. Чехт анх ирээл дэлгүүрт хаанч орсон мэдлээд баяртай гэдэл гардаг та. Эхлээд тасчигддаггүй байсан. Одоо ч сурсандаа 10 жилийн дараа Монголд очиод дэлгүүр ороод сайн байна уу гэсэн чинь манай дүү таньдаг юм уу гэсэн гинэ. Нэрээ заримдаа ингэ танихгүй тэгээд танд юм шиг мэдлэх амар гоё идэв штэ гэхгүй. Урдаас нь харж байгаа сайн байна уу? Чехууд чинь нөө юу гэдэг нь жинкуя гэдэг чинь чехууд юм болоо. Мэдгүй хаа. Польшууд нь үлээ. За нэг тийм бас нэг үгэд байдаг. Ахаяо гэж бас нэг мэдлдэг нөхдөд. Тийм. Ахаяо гэдэг тий. Юм ойж яхад орж ирэх юм бол уйл уран болгоё гэдгээ гэсэн байна. Тийм. Чех добрый дэн гэж мэдлдэг гинэ. Добрый рано гэж нэрсдэг. Добрый рано яг үнэ. Добрый рано. За сонсогч орж ирсэн. 88-7 өдрийн мэнд. Мэнд. За. За юу аль нутгийнх уу? Ус. За увс манай одоо бас л сонирхолтой одоо мэдчилгээтэй газруудын нэг байх гэж бодож байна. За юу усынхаа мэдчлэх үү? Гэтэ би яг усыг биш шүү. Манай нөгөө ахих байдаг байхгүй юу? Аха. Сайн үстэй гэдэг шүү дээ. Сайн үстэй? Яа. За. Нилээ орчин үстэй юм байна те. Тийм, тэгж хэлдэг. Тэгэхээр заримдаа сайн штэ гэх юм уу? Оо, сайн гин. Сайн явлаа штэ, сайн үстэй гэж үүд асуугаад идэв штэ. Оо, за. Өөр одоо яг нөө дөрөв даялгаараа бол яаж мэдчихлээ? уцан тасарч. За таслаад таглаа. Туркууд өглөөний мэндийг гунад өдрийн мэндийг гүнлэр орой мэндийг акшамлар шөнийн мэндийг гişэлэр гэдэг гинэ. За манайхан чих олон газарт байдаг. Бельгийнхэн даг гэдэг нэ. Гойд морган, гойд мидаг, гойд авонд гэд. Яг манайх шиг өглөөний өдрийн орой мэнд гэх маягтайгаар мэдлдэг гэсэн байна. За найз нөхөд ойрдтны хүмүүстэйгээ бол 3 үнсээ тэрвэрдэгдэг гинэ. За. Ховдынхон сайн байна уу гэхээс илүүтэй сони юу байна гэд ах шиг байдаг гэсэн байна. Дотны хүмүүстэйг бол анх нөө сайн уу байна уу биш юу гэж мэдчихэх зүгээр те. За 9665. За өдрийн мэнд. Мэндэ. За аль аймгийн хүн орж ирж байна. Яа би усамгийн хүн байна да. За усыг сайн байцгаатан. Яа сайн байцгаантэй. За ястаа сайхан мэдлээ. За өөр одоо нөгөө нутаг яваад ирлээ. Шилдэ хойно ор турун тасаа борооно чигнэ цэтгэж шороод орж байна. Тэс бороо чиг нутаг яваад ирлээ гэдэг үгийг ойлголоо. Ойлгосон уу? Хэдхэн хоногийн өмнө юу ороод ирлээ нутагтаа очоод ирлээ. Анжгаа сайн ястаа. Бороо чиг багтаа хэцүү байна гэж байгаа шүү. Бороо чиг багтаа шороо шуурч байна. Тийм шороо шуурч байна. Шинхэн би сайн байцгаана шинхэн би нутаг яваад ирв. Бороо шороо шуураад байна гэсэн. Харин маш чанга байна гэсэн. Манай нутгад мэдчилгээх маш өргөн дээр байд юм уу? За. Түрүүний хүүхэн бол зөвл гэлсэн дээ. Гэхдээ айл дуудлан жоохон буруу байна. За юу гэж дуудлаа? Олон хүн дээр бол сайн байцгаантай гэдэг. Гэж хэлсэн тий. Сайн байцгаантай. За. Гэхдээ манай нутгийнх нь заавал ахмадууд нь настай хүмүүс залуусаасаа төрүүлж мэнд асуулах гэдэг тийм данта. За жишээлбэл одоо анжгаах одоо жишээлбэл байж илаа гэж бодох юм бол би заавал эхлээд төрүүлээд анжгаахаас сайн байна уу та гэх юм бэ штэ тий. Тэгин тэгээд тий манай нэг хотод олон жил болсон миний нэг хөргөө усад очоод манай ах дүүн бүгд ингээд цуглаад цагаан сарын дараа нэг цай өгнө гэдэг баггүй усных нь. За тэгдэг. Цай уулгах гэж хэлдэг. Тий цай уулгах гэдэг. Тэгсэн чинь манай нэг хөргөө хочингуудаа олон бонд за сайн байцгаана уу сайхан хаварж гэнэ үү гэж тэгсэн чинь манай ээж омдоод тусаад минь дасах хэрэгтэй гэж манай ээж омдож нөгөө хүн ахад уурдаад заавал минь асуулт тусдаа яг тэгдэг тамхи организ тусдаа минь асуулт тийм л одоо
хүмүүс юм да усах ингэж. Хөөе тэгэхээр одоо ингэх юм уу? Би ингээд зөндөө олон хүмүүс байж хахад оронгуудаа эхлээд нэг нэгээр нь ингээд мэдлээд явна гэсэн үг тийм. Тамхин нэрээд, körгөн нэрээд тус мэндийн авсан. Эхлээд бол ямар ч байсан нэг айлд орохтой бол гэхдээ эхлээд нэг мэдчихэд орно үстэй. Сайн байцгаана уу гэдгээ бол хэлээд орно үстэй. Тэхгүй аа. Тэхгүй. Оронгуудаа тус заа ингээд хар дуугүй орж суугаал тэгэл тамхиа гаргаал сайн байна уу та гэх юм. Тэгээд таахав. Нэмээд үжилдээ мэдчилгээ байгаа шүү дээ. Хаварсан авил намар. Таахав үлдчихэж нү сайхан таны битэнкээ сайн. Нутг ондоо л та. Тийм ээ тийм. Жишээ цаасаар мэдчилгээ гэдэг чинь манай аймгийн сумууд тус ондоо мэдчилгээтэй. За. Тэгээд жишээ нь Увс аймгийн Түргэн сум гэхэд бол сарын шинийн нэгний өгдөө очоод мал мэнд гаруу, хувцар мэнд гаруу, ханд мэнд гаруу, харгуй сайхан хаварч яаныг тус-тусдаа тэссэн баядууд нэг тусдаа, өрөвдүүд нэг тусдаа. За тэгэх нь байна. Тий, тус-тусдаа тийм мэдчилгээтэй маш тийм ихтэй тийм л яг л одоо энийг чинь сонсох гэж л өнөөдрийн нэвтрүүлэг явж байгаа. За одоо жишээлбэл ойдол үйл хийж байгаа хүнтэй юу гэж мэдлэх үү? Тий. Ойдол одоо чинь дээд орос сууж байгаа хүн дээр яваад очих юм бол за үйл уран болгоё гэж хэлнэ. За яваад тэгсэн нэг одоо үйл ойдлоо хийгээ сууж байгаа хүн бол бөөр зогтё гэж хэлнэ. Юу нэ? Бөөр одоо малын бөөр гэдэг чинь бөөр. Манай баядууд гэж хэлнэ. За үйл уран болгоё гэж тэгэнгүүт одоо таагээд анзаарсан бол ичиж тойныг эсхийг хийдэг да. За тийм. Тий, эсхийг хийж ичиж тоо эсхийг өдөөс нөгөө юм болгоо эсхийг сайн хөнгөн болгоо гэсэн чинь мөр зөхөх гэж хэлдэг ичиж тоо. Яг тэгдэг. Тий, манай баядууд болохоор бөөр зөхтөө гэж хэлнэ. Бөөр зөхөх гэж хэлнэ. За. Тэгж хэлнэ. За. Сонирхолтой. За маш их баярлалаа. За баярлалаа. Хүмүүсийн чихийг нэг онгоолголоо. Ажлын амжилт тий. Баярлалаа. Стожхийн онгоолголоо. За л дэмжээ ажигчаа танилцуулъя. За тэгээ. За өнөөдөр манай нэвтрүүлгийн дэмжээ ажигчаар 3 гал маршал клиник ажиллаж байна. За эрүүл мэндэд анхаарах зуны өдрөлтөд орж байна. 3 гал маршал клиник нь зуны халуун өдрүүд эхэлж байгаатай холбоотойгоор 6 сарын 30-ны даваа гарагт эрүүл мэндийн халамжлалын өдрөлтгийг хан уулдварг маршал таун хотхны 106 дугаар байранд 9-өөс 14 цагийн хооронд зохион байгуулах гэж байна. Өдрөлгөөр эмчийн үзэлгүүд хийгдэн хүүхэд дотор мэдрэл, жирэмсний хяналт, бүх төрлийн эхо үзэлгүүд хүүхдийн болон насан туршидчдын өдрийн эмчилгээ, сэргээн засах шүдний эмчийн үзэлгүүд хийгдэн эрентгийн харах, зүрхний цахилгаан бичлэг, кегел сандал, үн төлбөргүй үйлчилгээ болвол даралт үзэх, цусан дахь сахарын хэмжилт үзэх, хүүхдүүдэд зориулсан амны хөндийн эрүүл ахуйн сургалтыг үн төлбөргүй авах боломжтой. Бүдүүн гидсэнд далд цус илрүүлэх шинжилгээ бол 10% хөнгөлөлтөй хийгдэх юм байна. Амин дэм нэмэлт бүтээгдэхүүнүүдийг хөнгөлөлттэй үнээр санал болгох бөгөөд үзүүлсэн хүн бүрт бэлэгтэй гэсэн байна шүү. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг нь 70113344 гэдэг утаснаас аваарай. 70113344. За ингээд дэмжиж ажилласан 3 гал маршал клиникт баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа. За яг түрүүнийх шиг ингээд нутгийн мэдчилгээгээ хэдүүл яг хоорондоо юу гэж мэдчилдэг юм бэ гэдгээ ярилцсан. 77 77 38 83 77 77 88 30. За түрүү энд төгөлдөгийн бичсэн комент байсан. Солонгосчуудын талаар. Солонгосчууд бол хоолоо эзнэ үү гэж асуудаг да. Бараг л өглөө орой өдрийн мэд гэхээсээ илүү хоолоо эзнэ үү л гэдэг гэж байна. Тий, хоолоо эзнэ үү гэхэлэр манайхан хоолнд оруулах гэж юм гэж бодоод идээгүй өгчдөг гэсэн. Эхлээд атсан хүмүүс бол жоохон бас паниктдаг гэсэн тэр хоолоо эзнэ үү гэдэг үгэнд нь. Аха. Ерөөлийн хариуд мөр цөх мөндөр шиг хөөрхөн хүүхдээ бол гэд байдгаа халах уу дуу гинэ. За тэгдэг бас нэг тийм үг байдаг. 8840 өдрийн мэнд. За өдрийн мэнд. Өдрийн мэнд ээ. За минь амуур. За танаа нутагт яаж мэдчилж байна? За манай нутагт бол мэдчилгээнүүд өглөө усаад ирэхдээ сайн унтууж нэгнээс асуудаа. За аль нутаг үлээх вэ? Ховд. За. Ховд бол бас манай олон үндэстний лөлгийн нутгуудын нэг шүү дээ.
Тийм. Тий 13 ясны үйл юм. За тийм. Сайн унтваа гэдэг нь сайхан амарсан уу гэж байгаа үг юм байна тий. Дөрний хурал сайхан амарсан өглөөний мэдлэгтэй адилхан За гэдэг. тийм байна. Хүүхд байхаас л өглөө сайн унтуу. За Сайн уу гэхдээ юу гэж байна? Сайн байна уу гэж хүмүүстэй мэдлэлтэй одоо. За дараагийн онцлогтой юм. Халахсан байна. Цагаан сар мараар бол тэгээд бид нар хоорондоо золгож бариад тэгэхээр сайн тэр нэг увсын хүү ярьж ил манайх бол тийм байхгүй бүгдэнд нь ороо сайн байцгаана уу гэд. Мэдчихээ тэгээ хөөргөө бариад очих дороо тэгээд тус тустаа сайхан явж гэнэ заана бизнесгээ сайн уу гэд ингээд тус тустаа мэдлээ явж. За тэгдэг. Одоо манай сонсны болохоор одоо цагаан сараар болохоор хоорондоо золгоо хөөр зүрүүлээд за тийм. Үйтингийн улсууд бол би аврах сөрөг хүнд байна уу гэж ингэж. За тийм. Өөрөөсөө ахын настай хүмүүсийг болохтой би аврах байна уу гэдэг ингээд хөөр зүрүүлнэ. Бүр настай амар хүмүүстэй болохтой лагш амар альч чинь гэж ингэж 3 янзаар. Лагшин амар альдж байна уу гэдэг. За. Тэгээд лагш амар альч чинь удаа лагшны гэж чинээ чинь сайн аруу таа гэдэг ингээд. Тэгээд араас нь хэлэх үгнүүд нь адилхан. Бусад газар болохоор тийм нэрээс сонс мэддэггүй юм л манай сонгосон гэж хэлдэг юм болов уу гэж бодлоо. Тийм байна тий. Лагш амар айлдж гин үү гэдэг чинь бол үнэхээр анх удаа сонсож байна би бол. Тийм. Манай сонгох юм бол тэгж яагаад манай өндөр настай гэсэн хүндэлсэн тийм өндөр настай гэсэн улсуудаараа тэгж хөөргөрч тэгж мэддэг. Ховдын айлсан уу? Ховдын чанамсан. За. Ховдын чанд нь манай одоо хөөмийн өлгийн нутаг. Тэглгүй ах уу. Хөөмий. Тэглгүй ах уу. Одоо яа гам болдол гэдэг үгээс хэний гам болдол гэдэг вэ? Цагаан дэлт гам болдол гэж одоо Монголын одоо хөөмийн эцэг байлаа шүү дээ. Базар айн хомбод. Тийм байсан. Хөөмтэй гам болдгоо дээрээс нь сундаж яваа гэж байна. Одоо гам болдгоо өмнө. Гавьяа чинь сундаж яваа. Тэгэл сэрэн даваач хосоо иргэн. Энд алдартай хүмүүс зөндөө. Одоо манай гам болдгоо хөө балжин юм гэж задаа бас сайхан өмөлдөл явж байгаа да. Тэглгүй одоо энэ ТВ-с Батэлгийн дүү энэ саруулт өгсгөл залуу хөмөлж сайхан. Бэлгийн дүү юу? Тэ? За. Сайхан хөмөлж. Манаас сумхан урлагийн үзлэг болоод ихт бол нэг хөмөний хоор зогсон шүү хүүхдээ. Их баха тийм ээ. Тэгтээ. Яг За. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Цагаан сар хөшүүн хүнтэй бүр нэг юм нас өндөр гарсан 80 мая гараад явцсан хүнтэй мэдлэгтэй бол лагшин тонгуулгуу гэж мэддэг. Манай нутагт бас ерөнхийдөө бол за сайн байцгаана уу орно л доо гаднаас мэдчлэл орно. Тэгээд суучаад тамхилаад хүн болгонтой тамхилаад юу яана. Манайхан ч нэг гөё мөё гэл явждаг шүү дээ. Тэгээд ер нь ааваасаа ахмад эрэгтэй хүнийг бол амбаал гэдэг. Тий, ээжээсээ ахмад настай эмэгтэй хүнийг бол гөё л гэдэг. Тий. Тэгээ өөрийн ойрхны хүмүүс болоод ирэхлээр жаажааж уужаад арай очиндоо. Тий. За хоёлаа хамтран ажиллагчаа танилцуулаад өргөжлүүлье. Өнөөдрөөс өглөө бүр гэсвэрээр ГАД-Про нэмэх ашигтай бактери хамтран ажиллаж байна. За. ГАД-Про ашигтай бактерийг өнөөдрөөс өглөө бүр хэрэглэснээр дархлаа, гидсний эрүүл мэнд, арьсаа улам бүр өнгөлөг болгоход ч нь бол туслах болно. Бүх насныханд зориулсан дархлаагаа дэмжих хүсэлтэй, хотод гидсний асуудалтай, өтгөн хатдаг, гидс амархан хямарч, амархан гүйлгдэг. За өсвөр насны батгшилт ихтэй ийм хүмүүст бол мөн дээр нь антибиотикийн хэрэглээ ихтэй үед бол энэ ГАД-Прог заавал хэрэглээрэй гэж бас зөвлөдөг шүү. За юу яаж илээ? Сайн нэг хэдүүлээ 2 сард нэг байгууллагаар үзлэгт орсон доо тий. За тэгсэн чинь юм чи надаа юу гэж хэлж ийн гэхээр манай Монгол эмэгтэйчүүд ашигтай бактери хэрэглэхгүй байгаас болоод юу яаж ийн гинэ. Ер нь бол өдөр тутамдаа бизнэ гэдэг зүйл ер нь айгүй ховралцсан гинэ. Тэгээ хүмүүс ер нь бол эмэгтэйчүүд өнжөөд нэг ч юм уу за бүр хүндрэхээр 2 3 хоног бизнесгүй байх тохиолдол байгаад байна. Өтгөнөө гадагшлуулж чадахгүй. Инээсээ болоод бүдүүн гидсний асуудалд орж байна. Ашигтай бактери хэрэглээч гэж зөвлөж ийсэн. За тэгэхээр нэгдүгээрт ийм асуудалтай. Хоёрдугаарт сточик одоо сүүлийн үед нөгөө нэг ийм
цардуулны мэдрэг болсон хүмүүс байна. Сүүний тэр нөгөө лактозын мэдрэг болсон хүмүүс нь хэрэглэхээр л ингээд нөгөө юу яагаад байдаг тий. Глюкоз тий. Лактоз. Яг үнэ. Тэгэхээр иймэрхүү шинж тэмдэг илэрж байгаа хүмүүс өдөр тутамдаа GAT-Pro ашигтай бактерийг хэрэглэнэ. Энэ бол GAT-Pro 10 нэмэх гээд байгаа нь өмнө 10 тэрбум ашигтай бактери агуулмжтай байжгаад одоо нэмэгдээд 24 тэрбум ашигтай бактери агуулдаг болчихсон юм. Хүүхдийнх нь бол нэмэгдлээ гэжсэн нь одоо 6 тэрбум ашигтай бактеритай болсон. За энэ GAT-Pro-гийн давуу тал гэх юм бол дөрвөн давхар бүрхүүлтэй учраас одоо энэ бидний ходоодонд очиод үйлчлэх ёстой тэр амьд бактериуд замдаа ямарваа нэгэн одоо агаарч гэдэг юм уу шүлтлэг орчин, өвчлөлэг орчин, зүсний одоо тэр давс гэх мэт ийм зүйлд одоо нэрвэгдэн устдахгүйгээр дөрвөн давхар бүрхүүлээрээ хамгаалт хийгээд яг очих ёстой газараа очиод ажиллаад 100% хийдэг. Нэмэлтээр том хүнийхт нь бол В витамины комплекс агуулсан байдаг. Хүүхдийнхт нь цайр, селенийг өдрийн хэрэглээгээр агуулсан байдгаараа онцлогтой. За том хүнийхт Б витамины комплекс байна гэхэлэр энэ тарих мэдрэлийн үйл ажиллагааг аягүй сайн дэмжиж өгнө. За хүүхдийнхад цайр, селен агуулгадж байна гэдэг чинь тухайн хүүхэд өсөлт нь аягүй сайн буюу үеийнхнээс намхан байхгүй, сайн өснө л гэсэн үг. За тэгээд дархлаа нэмэгдэнэ гэсэн үг. GAT-Pro бүх хэмжээ сангуудаар худалдаалж байгаа. Та бүхэн худалдаж авах боломжтой. Өнөөдрөөс өдөр бүр хэсвэрээтэй GAT-Pro нэмэх ашигтай бактери хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа. За эфирийн усны дугаар 77 38 83 77 77 88 30 гэсэн усны дугаар руу залгана. За тэгээд манайхан ч хошин шогч хүмүүс л те тэгээд хүмүүстэй мэдлэгтэй тийм нэг янз янзын ёгт үгээр те бие биенийгээ хөдсөн шортсон тийм байдлаар мэдчлэгч юм байна. Заримдаа нөгөө нэг цагаан сарын мэдчилгээ нь хүртэл ийм нөгөө нэг яруу найраг шиг юм явж идэг штэ те. За дааг дадлантай, бэрөө булчинтай, төлөг сүлтэй, борлон хүзүүтэй, ботго торон бөхтэй ч үлдээ. За ингэ явждаг. За 512 өдрийн мэнд. За өдрийн мэнд ээ. Бано. 9512 ярихгүй л таслаа. Бано. Өдрийн мэнд. За радиогоо унтраагаад шууд наашаага яриарай. Радиогоо сонирхлаа. За. Аль нутгийн хүн бэ? Өврөнгаа. За өврөнгаагийн сонирхоод байсан юм аа. За өврөнгаахан яаж мэдлж байна? Өврөнгаахан тэгээд өдөр өдөр уулзж байгаа хүнтэйгээ бол за сонин сайхан юутай гээл. За. Одоо хөдөөний хүн төвийн хүн бол сайн уу гэж өнгөрдөг байна. Хөдөөний хүн бол ямар ч сонин сайхан юутай сайхан өсч байна уу? За. Аль руу орохдоо бол ер нь бүгдээрээ аварцсан үг байна. За. Манай нутагт гэхгүй өрөөсөө зүүн тишээ зарим нутгийг хүн мэдэхгүй юм билээ. За. Айтай байна уу гэж. За тийм айтай байна уу гэж тий. Айтай байна уу? Яг залгай юм болохоор ялангуяа уртл руугаа тэр богд руу бол яг тэгж мэдлээд идэг тийм ээ. Тий. Богд энэ 30 баянгал богд уртлыг энэ тэгж мэдлээ дөө. Яг тийм. Өмнө говьтой залгаад нутгийнх нь ягаад гэвэл чи өмнө говийнхыг яг тэгж мэдлдэг бас. Баягрын богдынхан бас тэгдэг. Тэгэхээр их одоо их ховорцсон үг шүү. Ер нь цөөхөн хөдөөний малчдсан л. Зарим нь бүр ингээд тэрийга бүр ингээд сонжруулаад за аштайхан байна уу гэж байгаа байдаг. Тий. Аштайхан байна уу гэж. Тий. За тэгээд нөө шин буусан нүгэд шин газар буусан айлд орохдоо арай жоохон өөр мэдчилдэг тийм мэдчилгээ байна уу? За нүүдэл сайн уу, сайн бууж байна уу гэл. Тэмдэл мэдлэлтийн да. За шин газар буусаар тогтоо юу гэж идэг тийм ээ? Тогч энэ зүүрлийн сайхан яваа л юу гээ маа. Тогтайхан уу гэдэг чинь. Тий, манай нутг руу бол бүр тохиногоо гэж идэг. Тий. Тохиногоо би скватрын үнэлтэй тэгээд тохиног гэдэг нь бол одоо тогтоо гэсний л үг л дээ. Тий. Тогтоо сайхан байна уу? Тий. За шинэ нутагт буусаар тохиногоо гэж идэг. Манай энэ дунд өөрөө нүүжвэси дунд өөрийн тогсайхан уу гэх тийм билээ. Тий. Тохиногоо гэх. Тэгж мэдлээ билээ. За хүн их явж гин үү гэж танаагаар мэдлж гин үү? Хүн их үү? За хүн их бууж гин үү гэдэг юм доо. Хавал сонсох гээд байгаа хэрэг штэ. Тийм ээ? Тийм ээ тийм. За холбосон баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За
Машка Дашкагийн коммент байна. Би бас Чех улсад амьдарч байгаад амралтаараа Монгол яваад дэлгүүрт ороод сайн байна уу гэсэн чинь хиний хүүхэд илээ гэсэн гинэ. За одоо ингээд нөгөө нэг орчин үеийн шинэ үеийн дэлгүүрүүд хүрээд ирсэн. Одоо зочдол чинь мэдлэнэ хүрээд ирэхлээр чи урдаас чинь. Тийм. За сонсогч. За дараагийн сонсогч гадаадаас холбогдож чинь өдрийн мэнд. Өдрийн мэнд. Ano? Гадаадаас холбогдсон байна. Уцаа сонсоорой. Энэ нэг 10 секундын хоцролтой сонсогддог болохоор ингэж байна тий. Тийм. Байхгүй юу? Бүр 22 секунд 25 секунд боллоо. За энэ сараагч залхачаал уцаа мэдгүй байх шиг байх юм. Ууг нь хашир үнтэй. Байна уу? За болий. За болий. За үнэхээр удаан хүлээлээ. Харин тэ 25 секунд хүлээлээ. Бараг 30 секунд ч болчихоо. За тэгэхээр юу яа өнөөдрийн дугаараар ер нь бол айгуу гой сонирхолтой мэдчилгээнүүд сурж авч ин. Би ч бол сайн байна уу, аятай байна уу, сонь сайхан юутай байна гэдгийг л мэддэг тий. Найзтайгаа бол яг юу байна гэдэг ч юм уу тий, сайн уу, хай, өдрийн мэнд гэдэг ч юм уу ингээл мэдлэлчтэй. Тэгээ гэхдээ сүүлийн үед ер нь зүгээр яг дотны найзууд бол зүгээр байна уу гэдэг болсон байлээ. Одоо жишээлбэл манайхан яаж мэдлдэг байсан бэ гэхээр хөл хүндтэй хүмүүстэй өөр мэдчилдэг. Аха. Тэ хүүхдээ гаргаад шинэ нялх биетэй байгаа хүнтэй өөр мэдчилдэг. Ингээл бүх хүмүүсийн мэдчилгээ хүртэл өөр байсан гэхлээр бид нар одоо ингээд маш том уламжлал ёсоо мартаж эхэлж байна гэсэн үг шүү дээ. Яг үнэ. За дараагийн сонсогч 9153 өдрийн мэнд. Байна. За өдрийн мэнд. Энд дээрээ. За тийм байна. За та аль нутгийн хүн бэ? Өнгөрөнгөө юм. За танад нутагт сонирхолтой мэдчилгээ юу байна? За хамгийн сонирхолтой мэдчилгээ дөнгөж саяар саятай байна манай тархтын өөрөнгө тархтын хандлагч байна. Аха. Тархтын гэдэг танаа тарх тархтын яагаад ингэж гээг ингэж гаагаар дуудаад идэх юм бэ? Одоо танаа саяар юм байна. Тийм баг тий. Манайд өөрөө гаагаас нэг охин шилжиж ирсэн. За. Тэрнээс өөр нэг мэдчилгээ хүндэтгэлийн мэдчилгээ шүү. За. Манай аамаа бидрийг жоохон байгаад тэр арай ахмад настай өндөр настай ахмад тэр хүмүүстэй ингэж мэддэг байсан. За. Минцэн байна уу? Минцэн байна уу гэж. Зөв. Нөө амар мэд байна уу гэдэгтэй л төстэй дүү юм байна тийм ээ. Тэр болгон залуучууд хүмүүстэй минцэн байна уу гэж мэдхгүй. Олон таардлыг удсан настай тагтай тийм хүмүүстэйгээ тэгээд тусгаж мэддэг. Зөв. Зүгээр бидний усууд бол айтай байна гэж мэддэг. Тийм байна. За баярлалаа. Холбогдсонд маш их баярлалаа. Их л хүндтэй санагдсан шиг намайг тэгээд настай усуудтайгаа тэгээд мэдчихээр мэдээ байна уу хариулт. За ойлголоо. Тогтож явна. За. Тэр байтугай манайхан морин дээрээс мэдчилгээтэй. Морин дээр 2 морьтой хүн зөрнө шүү дээ. Яаралтай яваад одоо бууж тамхилж мэдэх болцоогоо тохиолдол зөрж байгаа талынхаа дөрөөг сулдаг. Дөрөөгөө ингэж хөлөө дөрөөнөөс салгаад за тэрийгээ бол мэдлсэн тооцоод тэгээд ингээд цаашаа одоо аян замаа үргэлжлүүлж ингэж явдаг. Энэ бол би таныг хүндтгэж байгаа. Гэхдээ яаруу явж шүү гэдэг ийм дохой байдаг баг. Жишээний. Тийм бид нар бол бас тэгжил байсан. Бага байхад чи яаж байгаа юм чана хүнтэй таарчаад чи ядаж нэг ингээд морой зогсоож байгаад нэг дөрөөгөө муталчих болдгоо юм уу гэж загиндаг байсан. Зөв. За энэ түрээд нэвтрүүлэг өндөрлөж байна. Датагаа үржүүлээд нэмэлтээр хүрд эргүүлж бэлэг аваараа гэсэн үрэтэйгээр Mobicom хамтран ажилласан. За мөн өнөөдрөөс өглөө бүр гэсэн үрэтэйгээр GatPro нэмэх ашигтай бэхтэр хамтран ажилласан та бүхэнд баярлалаа. Сонсогчтой харин үргэлжлүүлээд 16 цагаас радио мэдээгүй лаунсараа 16 цаг 10 минутаас сонсдог урлаг нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэх болно. Баярлалаа анжгаахаа. За баярлалаа.